André Benedetti. За өнөөдөр луг 10 гэдэг номоос орж байгаа. Тэгээд одгөл залбираад эхэлчихвэ хэвлээ. Халелуя эцэг минь баярлаа. Энэ цагийг үнэхээр хэрхнээс нь дуустал танд даатгаж байна. Тэгээд үгийг таны амьд үгийг дамжуулах багшийн дээр эцний гайхамшигтай тэр нэгүсэл дүүрэн байх болтугай сонсож байгаа хүмүүсийн тэр сүнсний нүчх нь нээгдэж зүрхэн тэр таны амьд үгийг хүлээж авч үнэхээр ам амьсгалтай болох болтугай эцэг минь. Энэ цагийг Есүсийн нэрээр танд даатгахын залбирлаа. Амен. Андрей Агшаа таны цаг та тэгээд өөр өдрөд яваа. Танилцуулах бол сайн байна уу? Өглөөний мэд, өдрийн мэд, оройн мэд. Та Америкас олдсож байгаа юм бол мэдээж өглөөний 8 цаг болж байгаа. Шикагод салт юм уу? Тийм газруудад 7 цаг болж байгаа. Европоос олдсож байгаа юм бол нэг 2 цагаас холбогд. 2 цагийн орчим. Тийм 2 цаг болж байгаа. Одоо бол Улаанбаатарын цагаар бол 8 цаг болж байна. За энэ гайхалтай цагийг бухимдаа даатгаад сая хэдүүлээ залбирсан байгаа. Үргэлжлүүлээд хамгийн товчхоноор энэ үгийнхаа төлөө хамтдаа энэ үгээс суралцахын төлөө бас залбирая. Халелуя. Тэнгэрд байгаа бидний аав таньд баярлаа. Энэ гайхалтай үгийг таньд өргөж байна. Өнөөдрийнхээ энэ Zoom-ийнхээ хичээлийг таньд өргөж байна. Та өөрийнх ариун сүнсийг бидний дээрээс буулгаж өгөөч. Та гайхамшигыг хийж өгөөч гэдэг нь чингүүд залбирнгүй чинь итгэлний ахын дүүсийг маань та өрөөж өгөөрэ. Итгэж болоогүй хүмүүсийг та өнөөдөр гайхамшигтайгаар дагуулсан бидний дунд оруулж өгөөрэ гэдэг нь чингүүд залбирнгүй чинь. Энэ бүхнийг таны хайртай хүү Есүс Христийн дээр залбирнгүй яа. Амен. Амен. За өнөөдөр хэдүүлээ Лук номын 10 дугаар бүлгээр явах гэж байна. За Лук номын 10 дугаар бүлэг бол одоо их их олон талаас нь судалж болох юм гайхалтай ном байгаа. Дээрээс нь яг бидний өнөөдрийн судлах энэ 10 дугаар бүлэгт бусад сайн мэдээний номонд байхгүй одоо нэг зүйл юм чи явж байгаа юм аа. Тийм учраас энэ байхгүй байгаа зүйлээрээ одоо бусад номоос их онцгой гэж харж байгаа. Дээрээс нь та бүхэн сайн мэдж гинөө Лук бол эмч хүн байсан. Тэгээд Лук бол хоёр ном бичсэн байгаа. Хоёр дараалсан номыг бичсэн байгаа гэдэг та бүхэн мэдж байгаа. Нэгдүгээр ном нь бол Лук ном, Лук сайн мэдээний ном. Хоёрдугаар ном нь бол үйлс ном гэж нэг гайхалтай ном байгаа. Тэгэхээр энэ хоёр ингээд хэрвээ ингээд нийлүүлэх юм бол одоо Лукийн бичсэн ном оо гэж гарч ирж байгаа. За дээрэс нь Лук маань гарал үүслийн үед ямар хүн байсан бэ гэдэг бас маш их судалгаа байдаг, маргаан байдаг. Тэгвэл одоо бидний одоо тогтж байгаа ойлголт нь юу гэх юм бол Лук бол хар үндэстэн байсан гэж гарч ирж байгаа. Тийм учраас Библик бичсэн ихэнх хүмүүс нь бол одоо Юда тий Израилийн одоо гарал үүсэлтэй хүмүүс байсан болол одоо бидний өнөөдрийн судлах гэж байгаа номыг бичсэн хүн болол харь үндэстэн байна тий өөр одоо үндэстэн гэсэн үг. Тэгэхээр тэр хүний соёл тэр хүний гарал үүсэл нь бол грекэс гаралтай юм эмч хүн байна. За өнөөдрийн хэсэг одоо унших гэж байгаа хэсгээ хэдүүлээ одоо дэлгэцэн дээр гарснаараа хэдүүлээ хамтдаа одоо уншия. Тэгээд одоо миний зөвлөж байгаа бол та нар микрофон хаажгаад бас дагаад уншвал их сайн шүү гэж би та бүхэнд уриалмаар байна. Тэгээд одоо хэдүүлээ хамтдаа уншия. Тэгээд өнөөдрийн унших хэсэг бол 10 дугаар бүлгийн 1-ээс 20 байгаа шүү. За тэгээд дор дороо уншаад тэгээд хэдүүлээ буцаад одоо энэ хичээлээр задлаад энэ өнөөдрийн унссан зүйлүүдтэй хамтдаа ингээд суралцах юм аа. За нэгээс дуудлаа. Дараа нь эзэн өөр 70 хүнийг томилж өөрийн очихоор яваа хот газар бүрт тэднийг хоёр хоёроор нь урчлан илгээв. Тэр тэдэнд айлтгахдаа урах заривч ажилчтны цөөн байна. Тиймээс ургацсанда ажилчид явуулахыг ургацсны эзнээс гүйцгээ. За яв. Харагтхан утах хурхнууд мэд илгээлээ. Хитвч, могц, гуталч бүү ав. Замда хинтээч бүү мэндэл.
ямар ч айлд орсон эхлээд энэ айлд амар тайван байх болтугай гэж хэл. Хэрэв амар тайвны хүн тэнд байвал амар тайван нь тань түүн дээр орших болно. Хэрэв үгүй бол тэр нь та нарт буцаж ирнэ. Тэдний чамд өгснгийг нь идэж уун тэр айлдаа л бай. Ажилчид хөлсөө авах нь зохистой. Айлаас айлд бүү дамж ямар ч хотод та нар очисон тэд та нарыг хүлээн авбал өмнө чинь юуч тавьсан түүнийг ид. Тэнд өвчтөөг нь идгээ. Тэдэнд бурхны хаанчлал та нарт айсуу гэж хэлэх түн. Харин ямар ч хотод очисон хэрв тэд та нарыг хүлээн авахгүй байвал гудамжинд гараад бидний хүлд наалтсан хотын чинь тоосыг та нарыг эсэргүүцсэн гөвлөө. Харин бурхны хаанчил айсуг сайн мэдэхтүү гэж хэл. Би та нарт хэлье. Тэрхүү өдөр Содом нь уг хотоос илүү хүлцэх үйс байх болно. Хорозина чи золгүй. Бетсайда чи золгүй. Хэрэв та нарт тохиолдсон хүчит зүйлс нь Тир, Содом тохиолдсон бол тэр айл эрт таар нөмрөөд үнсэн дээр сугаад гимших байсан. Харин шүүлт болоход Тир, Сидон нар танараас илүү хүлцэхүүц байх болно. Капернаум чи тэнгэрт тултлаа өрөмжлөгднө гэвүү. Үхсдийн оронд чи хаягдах болно. Та нарыг сонсогч нь намайг сонсдог. Та нарыг үл хэрэгсэгч нь намайг үл хэрэгсдэг. Намайг үл хэрэгсдэг нь намайг илгээс нэгнийг үл хэрэгсэж байгаа юм гэлээ. Мөнөөх 70 хүн баяртайгаар буцаж ирээд эзэн чөтгөрөд хүртэл таны нэрээр эргшээлт маань осон шүү химээхэд тэр тэдэнд би сатаныг тэнгэрээс аян гадил унахыг нь харлаа. Харагтун могоо ба хилэнцэд хорхоонуудад халдах дайсны хамаг хүчнээс дээгүүрх эрх мэдлийг би танарт өгсөн. Танарт юу ч хор учруулахгүй. Гисэн гэдэй ч сүнснүүд эргшээлчин орсон гэдэгт танар бүү баярлал. Харин нэршсчин тэнгэрт бичигдсэн гэдэгт баярлах түн гэв. Амен. За өнөөдрийн одоо энэ хэсгийг одоо бидний яг байгаа одоо орчуулгаар үзэх юм бол гурван хэсэг зүйлээс бол бүрдэж байна гэж харж байна те. За нэгдүгээрт нь эхлээд бол 70 хүнийг илгээсэн гэж байна. За хоёр дахь одоо хэсэгт нь болохоор тэр нөгөө энэ явсан хотуудын хүмүүс нь одоо очиж байгаа хотуудын хүмүүс нь хэрвээ энэ сайн мэдээг Есүсийн томилсон энэ төлөөлөгчдөд эсэргүүцэх юм бол ямар шийтгэл ирэх гэж байгаа талаар урьдчилсан одоо мэдээлэл хуваалцсан байгаа. Нэг ясны хэрв та нар ямар нэгэн байдлаар эсэргүүцэлтэй тулах юм бол би та нарт ийм зүйлүүдийг хэлж гээ. Та нар энийг дамжуулж болно гэж хэлээд өөрийнхөө мэдээллийг дамжуулж байгаа мессенжер болсон хүмүүсээ бол хамгаалах үүднээс хэлсэн хэсэг хэлж гээ гэж харж байна. Тэр нь бол 13 дугаар одоо ишлээс 16 гэсэн тэр хооронд байгаа зүйл. За тэгээд бидний өнөөдрийн суралцж байгаа хамгийн төгсөлийн хэсэг нь болохоор 17, 18, 19, 20 дугаар ишлэл байгаа. Энэ сүүлийн дөрвөн ишлэл байгаа. Энэ сүүлийн дөрвөн ишлэл дээр болохоор юу гарч байна гэх юм бол энэ 70 хүн буцаж ирээд ямар баяр хөөртэй байсан. Дээрээс нь бид нэр одоо 2000 жилийн дараа тухайн үедээ бас нэгдүгээр зуунд байсан дөнгөж Есүстэй одоо танилцаад эхэлж байгаа хүмүүсд өөр ямар зүйл тохиолдох байсан бэ? Тэр тохиолдож байгаа зүйлүүдийг одоо сануулж байгаа гэсэн үг. Тэгээд тэр дотроос бид нар юунд илүү анхаарах ёстой вэ гэдэг юм гурван хэсгээс болоод бүрдэж байна гэж харж байна. За нэгдүгээр эхний хэсгээс нэгдүгээр ишлээс харах юм бол Есүс Христ
яг энэ удаа хэрвээ та нар 9 дуус бүлэгтэйгээ холбож харах юм бол 9 дуус бүлэг дээр бол юу гардаг вэ гэх юм бол 12 элчиг бол тамилдаг байгаа. 12 элчиг. А одоо 10 дуус бүлэг дээр юу гарч байна гэх юм бол 10-аас одоо 19 дуус бүлэг Лук номын 10-аас 19 дуус бүлэг болохоор одоо Есүсийн одоо Иерусалим руу явж байгаа аяллууд нэг юм уу одоо сайн мэдээний хийж байгаа гэх байхмшгүүдийг одоо зөндөө бичих гэм хэсэг гарч ирж байгаа гэсэн. Одоо энэ 10-аас 10 дугаар бүлгээс 19 дугаар бүлэг. Тэгэхээр яг одоо бидний үзэж байгаа энэ 10 дугаар бүлэг дээр 70 хүнийг Есүс томилсон байна. За яагаад 70 хүнийг томилсон болов уу гэж та нар бодож байгаа байж магадгүй. Тэр 70 хүн бол учиртай тоо юм аа. За энэ 70 хүнтэй холбоотой тоо бол эхлэл номоос эхсүүлээд гитэл ном, дээрэс нь тоолол ном, энэ хуучин гэрээний одоо гардаг. За тэрний хамгийн эхнийхэн гаргаж байгаа хэсэг бол Мосегийн үнд байгаа. За Мосе бол арт өмнөө чөлөөлөд удирдлага хэрэгжүүлээд эхэлсэн 40 жил байгаа. Тэгээ та бүхэн санаж байгаа бол Мосе бол эхлээд 40 жил суралцсан, дараа нь 40 жил цөлд байсан, дараа нь 40 жил одоо эх орноо арт өмнөө удирдаад цөлд амьдэрсэн байгаа тийм. За тэр хугацаанд нь бол бурхан болоод даалгавар өгсөн байгаа. Бүх зүйлийг чи өөрө дангаараа хийж чадахгүй. Тийм учраас чи одоо ахлагч нарыг томилоо. Тэгээ тухайн үедээ бол Мосе бол 70 ахлагчийг томилдог байна. Мөн та бүхэн эхлэл номыг санах юм бол 70 үндэстэн гэж бас гарч байгаа тийм. Дэлхийг бүрхсэн 70 үндэстэн гэж байгаа. Тийм учраас энэ 7-гийн тоо 70-аа нийлж байгаа энэ 70 гэж байгаа тоо бол их ач холбогдолтой тоо юм аа. Тэгээд Мосегаас эхэлсэн тэр томилогдсон 70 ахлагч сүүлдээ орчин үедээ одоо энэ цаг үедээ байгуулга болж хувирсан байна. Орчин үеийн хэлээр хэлэх юм бол манай Монголын парламент 76 гишүүнээс бүрддэг бол тухайн үеийн Израиль бол 70 хүнээс бүрддэг сахридины зөвлөлтөө байсан байна. Тэр зөвлөлийн нэр нь бол сахридин гэдэг. Тэгээд тэр зөвлөл нь та бүхэн санаж байгаа бол Есүст бол шийтгэл мэдүүлсэн байна. Тэгээд тэр шүүхийн тухайн үеийн гаргаж ирсэн шийдвэрүүд нь нөгөө одоо цаазаар авах ялч гэдэг юм уу хүнд ялыг олоод оноч чаддгүй байсан учраас Роми эзэнт гүрэн дотор байсан учраас түн багтдаг байсан учраас ялчгүй Понти Пилатын шүүхлөө явуулсан байна. Тэгэхээр бол энэ томилж байгаа 70 хүн гэдэг санаа нь бол нэг талаасаа бол тэр хуучин гэрэн дээр гарч ирж байгаа тэр томилж байгаа Мосегаар дамжуулан томилж байгаа шин 70 өдөрлөгч нөгөө талаасаа бол яг энэ хэсэгтээ Лук хэсгээс гарч ирэх юм бол зөвхөн Лук номон дээр гарч ирж байгаа хэсэг. Өөр сайн мэдээний бусад нөгөө гурван номон дээр энэ асуудал нэг ч удаа дурдаагүй байгаа. Тийм учраас тэгж бодох юм бол энд нэг онцлог байна гэж харж байгаа. За ямар онцлог байж болох вэ гэдгийг бол хэрэв бодож үзэх юм бол өмнөх 9-р бүлэг дээр 12 дагалдагчаа томилоод ийш тийш нь явуулаад туршлага судлуулсан болвол одоо 70 хүнийг томилж явж байгаа нь бол Есүсийн дараачийн том алхам байна гэж харж байгаа. Тэр нь юу гэх юм бол 12 дагалдагчийг бол томилгохдоо бол Есүс бол Израилийн ард түмэн, Израилийн ард түмний 12 овог гэдэг утгаар нь 12 дагалчаа дагалдагчаа томилж явуулсан бол таарч байна. Харин одоо энэ 70-ыг томилж байгаа шалтгаан нь бол нөгөө хэрвээ та бүхэн санаж байгаа бол Матан номын дээр гардаг төгсөлт нь гардаг, Йохан номын төгсгөлдэр гардаг. Ертөнцийн төгсгөл хүртэл энэ сайн мэдээг тунхлаа гэж тушаадаг байгаа тийм. Тийм учраас энэ 70 гэдэг тоо бол санаанд бол сайнаар бодож дэлхийн өнцөг хүртэл явах. Дэлхийн өнцөг болгонд очиж сайн мэдээ түгээх тэр одоо өөрийнхөө хүүхдүүдийг, өөрийнхөө сурагч нарыг, өөрийнхөө дагалдагч нарыг томилж гинэ гэдэг ийм одоо бэлэг тэмдэгтэйгээр энэ зүйлийг хэлсэн байна гэж харж байгаа. За дараачих нь одоо энэ бол бид нар зөвхөн нэгдүгээр ишил дээр байсан зүйлийг одоо өргөжлүүлээд хоёрдугаар ишил дээр гарч байгаа зүйл анхаарал татж байна. Тэр нь юу гэх юм бол ургац аримж ажилтан цөөн байна гэж хэлсэн байна. За нэг ясны одоо энгийн жишээгээр ярья. Монгол улсад итгэгчдийн тоо та бүхэн мэдж гин үү мэдхгүй байна уу? Ойролцоогоор хүн амын 1% гэж байгаа. 1%. За тэгэхээр Монгол улсад аврагдаагүй хүний тоо хэд байна?
99% гэсэн үг тий. За тэгэхээр яг энэ дээр гарч байгаа зүйлтэй яг их төстөө гэсэн үг. Тэгэхээр Монгол улсад маань ургац ариун байна. 99% нь хүн амынх 99% нь аврагдаагүй байна. Яаж мэдэх вэ? Одоо энэ өрөөнд ч гэсэн тий. Одоо 72 хүн байна. 72 хүний миний бодлоор зүгээр энэ ч нэг зүгээр харахад юу гэж бодож байгааг бол аврагдаагүй хүн бас дотор нь байгаа. Тийм учраас ургах зарим байгаа учраас энэ хүмүүсэд сайн мэдээ түгэе. Энэ хүмүүсэд Есүсийг ирэх гэж байгааг нь хуваалцъя гэдэг ийм зорилготойгоор энэ 70 хүнийг танилж явуулсан байна. За явуулахтаа өргөжүүлэн явуулахтаа Бурханаас гуйсан байна те. Ургах цураах хүмүүсийг явуулаач, ажилчдныг явуулаач гэсэн байна. Нэг ихсний одоо бид нар эдгэгч хүмүүс тэр дуудагдсан ажилтд гэсэн үг тийм. За бид нар ингээд аян замдаа гарья. Бид нар туслая. Энэ одоо хүмүүсийг одоо олъё гэв. Тэр хүмүүст нь мэдээлэл хүргье гэв. За тэгвэл бид нарт нөхцөл тавьсан. За нэгдүгээрт нь болохоор бидний хитвч богц утал бүү авч яв гэсэн байна. Дараа нь замдаа хинтэйч бүү мэндэл гэсэн байна. За тэгээд айлд ороод хамгийн түрүүлээд шалом гэд мэндлэрэй гэсэн байна. Монголоор бол амар байна уу, амар тайван уу гэдэг мэнчилгээг дэвшүүлэрэй гэсэн байна. За энэ зүлүүд ингээд бодох юм бол хитвч богц утал бүү авч яваарэ гэдэг нь за нэгдүгээрт бол бэлтгэл хангахгүй гэсэн байна. Нэг ясны бурхны хаанчлал ирэх гэж байгаа үед бэлтгэл хангах боломжгүй гэдэг нэг талаасаа бол хэлж байна гэж харж байна. Нэг ясны бид нарт бурхны хаанчлал орохын тулд эхлээд тэрийг бэлдээхээ дараа нь энийг бэлдээхээ дараа нь ингэхээ гэдэг энэ бэлтгэл бол байдгүй юм байна. Одоо бид нар бол одоо боловсрал авж байгаа үед бол бакалаврын боловсралыг авахын тулд 4 жил сурж гин бүрэн дунд боловсрал авахын тулд одоо 10 жил ч гэж юм 11 жил юм 12 жил гээд ор орон өөр байгаа. Тийм зүйл бол бурхны хаанчлал бол баахгүй юм байна. Тийм учраас яг баагаараа одоо яг та нар юутэй байна? Тэрнтэйгээ та нар гараа гэсэн байна. За тэгээд өргөжлүүлээд юу гэж хэлсэн бэ гэвэл замдаа явж байхдаа ямар ч хүнтэй та нар битгий буу халаараа гэж. Ямар ч хүнтэй битгий мэдлэрэ гэсэн байна. Тэгвэл та нар сайн мэдж байгаа бол Библиэлд гарч байгаа нэг муу зүйл юу байгаа гэх юм бол бусдын эрэгт хушууд үрэх. Тэгээд бусдын одоо хэрүүл урвал одоо явган ярианд анхаарах. Тэрэнд одоо автах, тэрийг өргөжлүүлэх, тэрийг өөхшүүлэх. Тийм зүйлүүдийг бол бурхан болов муу гэж хэлсэн байна. Тийм зүйлүүдийг бол дагах ёсгүй гэж хэлсэн байна. Яг тэрнтэй адилхан энэ дээр замдаа явж байхдаа бүү саатараа. Замдаа явж байхдаа битгий төө ороосо гэдэг шалтгаантаагаар энийг хэлсэн болов уу гэж харж байна. За чайшаа ороод айлд ороод юу гэж хэлээ гэсэн зүйл. Тэгэхээр сайн мэдээний ерөөсө хамгийн гол Бурхны сайн мэдээний, Есүсийн сайн мэдээний хамгийн гол зорилго, хамгийн гол зүйл нь юу гэх юм бол амар тайв юм а гэдэг мессежийг дахин биднэрт өгсөн байна. Лук. Нэг ясны бидний ингэ яриад байгаа Есүс ирнэ. Есүсийн хаанчлал ирнэ. Бухны хаанчлал ирнэ гэдэг байгаа зүйл бол бид нар амар тайвантай болох тухайл ганцхан зүйлийг ярьж байгаа. Энийг ойлгосны дараа бид нар мөнхийн амтай болно гэж. Тэгэхдээ өнөөдөр бол бид нар мөнхийн амийн тухай ярихгүй, тэр гайхамшигт хийдэг тухай ярихгүй, сүнснүүдийг зайлуулдаг хүчний тухай ярихгүй. Бид нар өнөөдөр бол Бухны хаанчлал ирнэ. Та нар энийг хүлээж авахгүй юм бол Бурхан та нарыг шийтгэх нэ гэдэг мессежийг л хүргүүлэх гэдэг. Тэгэд хүргэж байгаа 70 үнэ хамгаалахын тулд тэднэртэй зориулсан юм аргыг зааж өгсөн байна. Тэгэ арга нь бол ямар байсан бэ гэвэл айл дурангуудаа амар байна уу? Амар тайван уу гэд ийм сайхан мэнчлэг дэвшүүлээ гэсэн байна. Тэг хэрвээ тэр айлд жинхнээс амар тайвныг хүсэж байгаа бол одоо еврей үгээр үзэх юм бол шалом. Шаломыг хүсэж байгаа бол тэр хүн хилээд шалом гэж хилээд та нарыг хүлээж авнаа гэсэн байна. За хүлээж авсны дараа өргөжлөлийн яах ёстой вэ гэдэг зүйлүүдийг хэлсэн. Тэнд бол юу гэж хэлсэн бэ гэвэл өгж байгаа зүйлийг урдцсан тавьсан зүйлийг
ууж болно, идэж болно гэсэн бэ. Нэг ясны одоо би энийг идэх нүгэ, би энийг идэхгүй. Оо, манай хотынх ийм мэддэг, ямар сони танай хотынх өөр юм мэддэг юм бай. Би өөрийг идмээр юм. Ийм зүйлүүдийг бүү ярь гэсэн бэ. Ийм зүйлүүдийг ийм авир бүү гарга гэсэн бэ. Нэг ясны аль болох тэр айлын одоо тэр айлд юу гаргана? Тэр айл ямар айл байна? Чинээлэг айл байна уу? Ядуу байна уу? Болцоо сайтай байна уу? Муутай байна уу? Үл хамааран тэр зүйлүүдийг болоо дайраагаар нь хүлээж аваа гэсэн бай. Нэгэсний би одоо зөвхөн одоо махгүй хол иддгийн зү би зөвхөн махгүй хол иднэ ч гэдэг юм уу те. Ийм зүйлүүдийг болоо нэхэх буруу гэж хэлсэн байна те. За энэний цаана бол ямар нэгэн бол санаа бол байгаа гэж бодож байна. Энэ бол нэг талаасаа бол сайн мэдээ түгээхэд ямар нэгэн онцгой нөхцөл нөхцөлдүүлсэн зүйлүүдийг шаардах нь бол буруу юм аа гэдгийг бас энэгээрээ хэлж байна гэж. Жишээлбэл заримдаа зарим үгт гэдэг сайн мэдээ тараахын тулд сүдэд цай ууж болохгүй. Эсвэл тийм хийж болохгүй. Энэ бүх зүйлүүдийг ярьж байгаа зүйл бол ер нь болоод жоохон гаж талдаа л гэсэн, жоохон буруу талдаа л гэсэн. Нэгсний Библиэлд тэмдэл хэлээгүй байгаа юм зүгтэй. Библиэлд сүдэд цай ууж болохгүй гэж бичээгүй байдаг. Яг тэрэн шиг Библиэлд бол яг бичсэн зүйлийг л дарах юм бол энэ бол сайнаа гэж харж байгаа. Тийм учраас өнөөдөр бидний уншиж байгаа ном бол Лук ном. Тэгээ Лук номон дээр бол тэр айлын өгсөн холыг л зөвхөн идэ гэсэн мэн. Хоёрдугаар тэр айлт нь жоохон өнөртэй байна. Тэр айл жоохон одоо тухгүй байна. Тэр айлын ор жоохон хатуу байна. Дэр нь жоохон надад намдаад байна ч гэдэг юм. Иймэрхүү зүйлүүдийг яриад гомдлоод өөр айлаар бүх хийсэ гэж хэлсэн байна. Нэгэсний айл хэсэж явж болохгүй гэж хэлсэн байна. Айлууд за одоо би эднийхээр бас юм за одоо би эднийхээр гэ. За энэ дулмагийн хуушуур идэд үзчихлээ. Одоо болдоогийн бууз гэж үзье. За цэвэлмагийн одоо гэдэг нь цоо юм гэдмээр юм ч гэдэг юм. Ингээд айл хэсэд явахгүй гэсэн үг. Тим зүйлүүдийг гарахгүй, гаргаж болохгүй гэсэн байна. Одоо тэр ухтаж авсан айлтаа нэгэсний тулж ажил. Тэр ухтаж авсан айлаараа дамжуулаад тэр гайхамшгүүдийг хий гэсэн байна. За ямар гайхамшгүүдийг хийгэрэй гэж хэлсэн байгуул хэрвээ та бүхэн одоо харж байгаа бол хамгийн нэгдүгээр нь ямар тушаал болгосон байгуул өвчтөн хүмүүсийг идгэх гэсэн байна. Өвчтөн хүмүүсийг идгэх гэдэг ихлээр хамгийн гол одоо юу гэдэг нь даалгавар өгсөн байна тийм. Эхлээд бид нар бол айлд орно. Шалом гэсэн амар тайван байна уу? Амар тайван байна уу? Хүлээж авлаа, биднийг ухтаж авлаа, биднэрт хоол өглөө, биднэрт ус өглөө, биднийг хоноглууллаа, биднэрт унтах газар өглөө. За одоо биднээс юу гэсэн бэ? За одоо та нар бол хоолыг голохгүйгээр бүх юм нь аваарай гэсэн. За одоо тэгвэл ямар ажил хийх вэ гэвэл өвчтөн хүмүүсийг идэх гэсэн. За тэгэхээр бурхан бол биднэрт бол гайхалтай эрх мэдлийг өгсөн байна. Бид нар заримдаа тэр эрх мэдлээ зарим нь бол одоо юу гэдэг нэг орс үгээр хэлэх юм бол сериосны хүлээж авч чаддгүй гэсэн. Нэгэснээ бид нар жоо эргэлцдэг. Нэр надад тийм эрх мэдэл байна уу? Нэр би тийм эрх мэдэлтэй юу? Би чөтгөрийг зайлуулж чадах уу? Би өвчтөн хүнийг идгэж чадах уу? Бурхан өгсөн байна. Тэнд дотроо идэг. Идэх юм бол тэр зүйл бүтнэ гэсэн. Болно гэсэн. Хийгдэнэ гэсэн. Явагдана гэсэн. Тийм учраас бидэнд бол бурханы хаанчлал ирэх заяа биднийг сайн мэдээ түгээгээд биднэрт даалгавар өгсөн л бол биднэрт тэр их мэдлэл байгаа. Тэгээд дээрэс нь бид нар зөвхөн биднийг тэд нар шоглохгүй шүү дээ. Хэрвээ тэд нар биднийг шоглож байна. Оо энэ нөгөө нөхөр ирсэн. Оо энэ нөгөө инх төвшин байна. Оо энэ инх төвшин зүн тийм шүү дээ, ийм шүү дээ гэж байгаа бол тэд нар яг намайг доромжилж байгаа зүйл бол байхгүй гэж хэлээд байгаа. Эний цан юу вэ? Тэд нар бурхныг доромжилж шүү. Тэр бурхантай эднэр шоглож шүү гэдэг л зүйлийг хэлэх гээд байгаа. Нэгсний мэдээлэл дамжуулагч сайн мэдээ түгээх гэж намайг зорж байгаа зүйл бол биш юмаа гэдэг зүйлийг л тайвшруулах гэдэг. Бид нар ч гэсэн ямар нэгэн зүйлийг хийхдээ тэр дамжуулагч юм аа. Бид нар тэр channel юм аа. Channel of blessing гэж хэлж болно тийм. Бид нар тэр ерөөлийг дамжуулах гэж байгаа гарн юм аа. Ерөөлийг дамжуулах гэж байгаа ам юм аа. Ерөөлийг дамжуулах гэж байгаа бодол оюун ухаан юм аа гэдгийг бол мартаж болохгүй. Тийм учраас бид нар бол бурхны бүтээл учраас бурхан биднийг бүтээсэн учраас биднэрт өөр өөрийн тэр чадах зүйлүүдийг бол биднэрт бол өгсөн байна. Тийм учраас тэр чадах зүйлүүдийг
хараахан мэдээг болвол энэ Лук номыг өргөжтүүлэн судлах юм бол гайхалтай зүйлүүдийг ишөө биднэрт ишөө таниулах юм аа. За өнөөдрийн газарт биднэрт хэлж байгаа зүйл бол тэр шинэ газарт нь очлоо, гомдлохгүй ажиллаа хий гэсэн байна. За ямар ажил хий гэсэн бэ гэвэл Бухны хаанчлал ирэх тухай хэл гэсэн байд дуулууртай бай гэсэн байна. Хоёрт нь болохоор тэнд байгаа хүмүүсийг бол бид нар яасан эдгэх гэсэн байд. Өвчтөө нэгнүүдний бол эдгэх гэсэн. Өвчтөө хүмүүс гэдэг нь янз бүрийн өвчтөө хүмүүсийг ярьж байгаа шүү. Хэрэв та бүхэн санаж байгаа бол Есүс бол бүх төрлийн өвчтөө хүмүүсийг эдгэж ирсэн. Тэгвэл надад бол хамгийн онцгой санагдчихсэн зүйлүүд нь юу байсан бэ гэх юм бол өгцөн хүмүүсийг босгож ирсэн. Хараагүй хүмүүсийг хараатай болгож ирсэн. Тэ доглон хүмүүсийнхээ хөлийг ургуулж ирсэн. Суунга байсан хүнийг босгож ирсэн гэдэг ийм байдаа гайхалтай зүйлүүдийг бол хийж ирсэн байнамаа. Тийм учраас тэр зүйлүүдийг бас бид нар хийж чаднаа. Итгэж хүмүүс дагалдж байгаа хүмүүс нь энэнийг хүрч чаднаа гэдэг ийм зүйлийг бол бид нарт хэлсэн байна. За одоо ямар зүйл болсон бэ гэдгийг өргөжлүүлээ. 10 дугаар ишлээсээ. Харин хэрвээ та нарыг тэр хотынх нь хүлээж авахгүй байгаа бол тэр хотынх нь авахгүй байгаа бол яг юу хийгэрэй гэсэн бэ? Гараад тэ утасныхаа сандаалныхаа тоосыг гүгүүрэй гэсэн байна. Энэ бол нэг хуучин гэрээн дээр гардаг одоо юу гэдэг яг атлан хуучин гэрээн дээр байсан зүйлийг израилчууд хийдэг байсан зүйлийг бол хийгэрэй гэсэн байна. Нэг усны тоосоо гүгүүрэй гэсэн байна. Тэр өөрт нь сайнгүй хандсан муугар хандсан газар л бол тэр одоо зүйлийг өөртөө авч явахгүй л гэсэн үг. Тэр одоо ачааг үүрэхгүй гэсэн үг. Тэр ачаанаас салж яана гэсэн үг. Тийм учраас яг тэр үед нь юу гэж хэлсэн бэ гэх юм бол Бурхны хаанчил ирнэ. Та нар энийг мэдэж аваарай. Харин Бурхан ирэхдээ та нарыг шийтгэх шүү. Шийтгэхдээ яаж шийтгэх вэ гэдгийг бол одоо өргөжлүүлэн энэ хэлэх гэж байна. Тэгээд 10 11-ийг харах юм бол одоо Бурхны хаанчил айсуг сайн мэдтгвэ гэж хэлсэн байт. 12 дугаар ишлэг унших юм бол би та нарт хэлье. Тэрхүү өдөр Содом нь уг хотоос илүү хүлцгүйц байх болно гэсэн байт. За нэг хэсгээ энэ хотыг мэдж байгаа хүмүүс байж магадгүй бас мэдхгүй хүмүүс байж магадгүй. За энэ бол хуучин гэрээн дээр гардаг хот байгаа. За тэр Содом Гомора гэдэг хотыг та бүхэн санаж байгаа. Бурхан болов энэ хотын бүх орчин сүгчдийн амьдаар нь шатаад гэсэн үг. Хүүс тэмдгэртэл нэг ч хүнийг үлдээгээгүй гэсэн үг. Тэр хотод байсан бүх хүмүүс бүгдөө үхсэн. Тийм учраас одоо яг тэр хоттой зүйрлүүлсэн байдлаар тэр хотын орчин сүгчтэй адилхан зүйлсэн байдлаар одоо энэ хотуудыг бурхан бүр илүү шийдгий шүү. Тийм учраас та нар одоо Бурхны хаанчлалд бол одоо итгэх ёстой, дагах ёстой, ухаанцсан буцаад сэрэх ёстой. Тэр зүрүүд, тэр өхлүүд зүрхтсэн онгоох ёстой. Тэр онгроо бардам занцсан алга болох ёстой гэдгийг сануулж байна гэсэн үг. За тэгээд өргөжлүүлээд 13-аас 14 дугаар ишлүүдийг харах юм бол тэр хотуудын жишээнүүдийг ярьсан байна. За ямар хотоос эхэлсэн бэ гэвэл нэг жижиг хот эхэлсэн байна. Хорезин гэдэг хот байна. За энэ бол нөгөө Галилийн можийн бас хотыг ярьж байгаа. За Хорезин гэдэг хот байна, жижиг хот байна. Дараагийнх нь бидний сайн мэддэгтэй Библийн дээр их гардаг Бетсайда гэдэг хот байна. Дараагийн бидний мэддэг гайхалтай хот бол Капернаум гэдэг хот байна. Капернаум бол энэ Библийн дээр гарч байгаа гайхамшгуудыг үйлдэж байгаа ер нь хамгийн их гайхамшиг, Есүсийн хамгийн их гайхамшиг үйлдсэн бол хот бол Капернаум хот байна. Тэгэхээр Капернаум хотыг Есүс юу гэж хэлсэн бэ? Та нар сонсдоо. Капернаум аа чи тэнгэрт тултлаа өргөмжлөгдөн гэж юу асууж байна. Одоо юу гэж хэлж байна гэхээр одоо үхсдийн оронд чи хаягдах болно гэж хэлсэн. Тэр хот үнсэн товр болно гэсэн үг. Тэр хот газартаа тэгшлэгдэнэ гэсэн үг. Тэр хотын бүх оршин суугч үхнэ гэсэн үг. Тийм аймалт одоо юу гэдэг аюултай гэх юм уу аимшигтай тийм сануулгыг Есүс хэлж өгсөн байна. Өөрийнхөө одоо энэ мэдээлэлдик одоо мэдээллийн сувг дээр байгаа энэ 70 одоо явуулсан хүмүүс дотор. Мэдээж тэр 70 хүмүүс болоод
бүгдөө яг ижиг төгс нөхцөд бол очиагүй. Зарим нь айгүй дайчгүй газар очисон байж магадгүй, зарим нь жоохон хэцүүтер газар очисон байж магадгүй. Гэхдээ Есүс бол бүгдөөрингийн тэнцүү хамгаалахын төлөө яг энэ сануулгуудыг өгсөн байна. Хуучин гэрээний дэлбэлсэн хотуудтай адилхан одоо та нарыг би дэлбэлээ шүү гэсэн байдлаар болов хэлсэн байна. Тэгээ та нар одоо хугацаа байна. Жохон хугацаа байна. Гэтэл энэ жохон хугацаанд та нар амжиж над дээр ирээж зүрхээ зөөлөж над чихнийхээ бөглрөөсийг гаргааж нүдээ нээгээж над нүдтсэн бүр бохирдоод юу ч харахаа болсон байна. Сүнснийхээ нүдийг нэ, хараага нэ, чихээ нэ, хамраа онгол, гамаа нэ. Тэр мушгирсан хүзүүг нь онгол гэж хэлсэн байдаг. Тэгээд энэ зүйлүүдийг хэлээд сэрэмжлүүлсэн байна. Ийм зүйлүүдийг одоо хэлээрэй гэсэн байна. Тэгээд бүгдөө амжилтаагаар тэр 70 хүмүүс нь яваад тэрийг хэлсэн байна. За тэгээд тэрийг амжилтаа дуусгасан хэсэг нь хаанаас эхэлж байна гэвэл одоо 17 дугаар ишлээс эхэлж байна. Тэ? За 17 дугаар ишлэгийг харахад мөнөөх 70 хүн баяртайгаар буцаж ирсэн гэж байна. За бүгдөө баярлаад чөтгөрүүдийг зайлуулсан, хүмүүсийг эдгээсэн, таны нэрээр агуу гайхамшигуудыг бүтээгээд ирсэн гэж хэлсэн байна. За гэхдээ энэ үед нь Есүс бас баярлснаас гадна, баярлснаас гадна гэхдээ сануулга өгсөн байна. Ямар сануулга өгсөн байх юм бол үучлаараа та нар одоо баярлж болох болоогүй. Яагаад вэ гэвэл бидний хажууд сатан, муу ёрийн сүнс одоо ч гэсэн байгаа гэж хэлсэн байна. Тэдэрц яаж ийм гэвэл бид хүлээгээд суужаа да. Сул болохыг зөв хүлээгээд сууж байгаа шүү. Тийм учраас та нар үргэлж бэлэн байх хэрэгтэй. А гол нь өнөөдрийн та нарын хийсэн гайхамшигтай зүйлүүд, та нарын явж очисон тэр газрууд, тосхнуудад тараасан сайн мэдээний төлөө би та нарт миний аав намайг илгээсэн хүн та нарт амар гоё юм өгөх гэж байна гэж хэлсэн байна. Тэр нь юу гэх юм бол 20 дугаар ишлийн хамгийн төгсгөлөд хэдүүлээ хамтдаа унших юм бол та бүхэн дор дороо уншиж үзээрэй. Энэ үгэн дотор гайхамшиг байгаа. 20 дугаар ишлийн хамгийн сүүлийн хэсэг харин нэрс чин тэнгэрт бичигдсэн гэдэгт баярлагтун гэж хэлсэн байна. Нэгэсний сайн мэдээ тараадаг хүн ямар одоо юу авах юм бэ? Албан тушаал авах юм бэ? Ямар зүйл дээр очих нь вэ гэх юм бол тэр хүний нэр тэнгэрт бичигдэх юм байна гэж хэлж байна. Мөнхийн хаанчлалт орно гэсэн үг байна. Тийм учраас сайн мэдээ түгэж байгаа хүмүүс, сайн мэдээг хуваалцж байгаа хүмүүс, сайн мэдээг түгэхэд тусалж байгаа хүмүүс ямар их ёрөөлтэй юм бэ? Ямар их гайхамшигтай юм бэ? Тэр хүн сохор хүн байж болно, тэр хүн ядуу хүн байж болно, тэр хүн жоон хүүхэд байж болно, тэр хүн настаа хүн байж болно, тэр хүн мэдлэгтэй, мэдлэггүй хүн байж болно, тэр хүн эмгэгтэй хүн байж болно, тэр хүн доглон хүн байж болно. Тэгтээ бурхан юу гэж хэлсэн байгвал та нарын тэр муурийн сүнсийг дийлээд би 8 чөтгөр зайлуулсан, би 9 хор татвартай хүнийг эдгээсэнтэй биш юм бэ? Би нэг хүнийг аварч чадсандаа юм байна. Би нэг хүнд сайн мэдээ хүргэж чадсандаа бид тэр Тэнгэрийн хаанчлалд орох юм байна. Тийм учраас өнөөдрийн энэ Лук номын 10 дугаар бүлгээр дамжуулан та бүхэндээ би нэг зүйлийг уриалмаар байгаа юм. Амьдралдаа болдог болвол тий өдөр болгон нэг хүнд боломжтой болвол нэг хүнд сайн мэдээ түгэхийг л өөрийнхөө амьдралын үндсэн зорилго болгоод тавьчих хэрэгтэй. Ажилтаа байхдаа биш, зээлээ төлөхдөө биш, моргэж авахдаа биш, гой машин унахдаа биш, эрүүл байхдаа биш, хоолтой байхдаа биш. Би нэг хүнд ч гэсэн сайн мэдээ түгэж чая гэдэг зүрх сэтгэлтэй байх юм бол бурхны ерөөл, бурхны хамгаалалт, бурхны зэвсэг, бурхны хүч таны дээр бэлхэн дүүрэн бууж ирнэ гэсэн үг. Тийм учраас Лук бол их онцгой ном байгаа. Бусад сайн мэдээний ном дотроос харь үндснүүдийнх нь илүү их өөртөө хайрлах гэж оролцсон. Харь үндснүүдэд илүү их боломж байгаа мэдрүүлгийг оролцсон ийм гайхамшигтай ном байна шүү. Тийм учраас Лук номыг дуустал нь уншаараа, судлаараа. Өнөөдрийн 10 дугаар бүлгийн 1-с 20 дугаар ишлүүдийг болдог болвол 7 өдрийн турш сайхан уншаараа, дуудаараа. Сэтгэлдээ баяр хөөрөөр дуудаараа гэж та бүхэнд уриалмаар байна.
Бурхан та нарыг ивээх болтугай. Энэ өдрийг яг одоо хамт байгаа бүх хүмүүсийг Бурхан идгэх болтугай. Нүдтэйг нь хараатайг нь бүр тунглаг болтол нээх болтугай. Нэг хамар нь битүүрээд байгаа хүмүүсийн бүх хамрууд нь онгоох болтугай. Чихэн сайн сонсох байгаа хүмүүсийн чихэн онгоох болтугай. Энэ гайхалтай Библийн үгээр дамжуулан энэ хүмүүс ариусаасаа цэвэрхэн болоосоо энэ гайхалтай савыг Бурхан ашиглаасаа гэдэг та бүхэндээ ерөөж байна. Тэгээд хэдүүлээ яг одоо энэ Библийнхэн өнөөдрийнхэн суралцсан цагийг хаагаад өргөд хамтдаа зэлбэрья. Тэгээд дор дороо өнөөдрийн одоо 1-с 20 дугаар ишлэлээр дамжуулан авсан тэр ерөөл авсан тэр нэгэн ухаана бодоод тэгээ өнөөдөр яг Бурханаас одоо юу хүсэж байгаа дээрэс нь юу хийж чадаагүй ямар зүйл төр гимшиж байгаа зүйлээ бас бодоод өргөрөө та бүхэндээ хүсэж байна. Халелуя. Тэнгэрт байгаа бидний аав танд баярлаа. Өнөөдрийн бидний судалсан Лук номын 10 дугаар бүлгийг 1-с 20 дугаар ишлүүдийг таньдаа өргөж байна. Есүсээ та энэ өрөөнд орж ирээрээ. Есүсээ та биднэрт хүчийг өгөөрөө. Есүсээ та биднийг уучлаарай. Хэрвээ бид нар ямар нэгэн алдаа гаргасан бол та бидний алдааг уучлааж, та биднийг алдаа гаргах дахин тэр бололцоог битгий гаргаж өгөөж гэж таньс чингүүлэн залбирнгуйж байна. Та өдөр болгон биднийг Библиэд байхыг, таны өгнөөс зуултыг та зөвшөөрөж, бид нар нойронд автчихсэн ч гэсэн өглөө босож Библийнхаа үгийг уншихыг та ерөөж өгөөж гэдэг нь чингүүлэн залбирнгуйж байна. Өнөөдөр энэ өрөөнд байгаа Zoom дээр байгаа бүх өвчтөн хүмүүсээ танд өргөж байна. Та тэдний дээрээс өөрийнхөө мутыг буулган гайхамшигтай үзүүлээрэй гэж танд чингүүлэн залбирнгуйж байна. Итгэж бус хүн одоо энэ өрөөнд байгаа болвол энийг сонсож байгаа бол таны үгийг сонсож байгаа бол тэр хүн танд дээр очихоос ирээсэ тэр баяртай мэдээг хамт сонсож баярлаасаа гэдэг хүсэж байна. Энэ бүхнийг бидний хайртай их эзэн Есүс Христийн нэрээр залбирнгуйя. Амен. Амен. Баярлалаа. Баярлалаа өгштө. За тэгээд баярлалаа. Баярлалаа. Баярлалаа талархлаа. Тэр бидэнд угаасаа эзэн манаас яасан байна. Төрүүдийг бүх хилэнцэд хар Могоо хилэнц хооноос халдах дайсны хамгийн хүчтэй хэрэг мэдлийг бидэнд өгсөн байна. Амен. Бидэнд юу ч хор учруулахгүй гэж Бурхан яасан байна. Амалсан байна. Тэгээд бас бидэнд яасан байна. Нэр чинь Тэнгэрт бичгдсэнд байлгатан үжилсэн байна. Тэгэхээр энэ цаг мөчөд хэдүүлээ төчлөлт хуваалцъя. Тэгээд Бурхны үг өөрөө идгээдэг байгаа. Үг нь өөрөө идгээдэг байгаа. Яагаад вэ гэдэг юм бол л бичигдсэн байгаа учраас шилжэж байна. Дуулал 107-гийн 20 дээр тэр өөрийн үгийг илгээн тэднийг эдгэж тэднийг мөхлөөс аварсан гэж байна. Сургаалт өгс 4:22 дээр учир нь гэвэл миний үгс бол тэдгэрийг олсон нэгэнд ам бөгөөд тэр хүний бүх бид эрүүл мэнд юма гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нэр хичээлийн ихэнх заавал үг хуваалцдаг байгаа. Яагаад үг хуваалцдаг юм бэ гэхээр үг нь өөрөө маш чухал аахгүй юу? Үг нь хэнийг ядг гэж байна. Олсон хүндээ ам тэр хүнд байгаа бүх бид байгаа эрүүл мэнд гэж байгаа юм. Бүх бид байгаа эрүүл мэнд. Тэр хүмүүс нөгөө үгийг тоодгуулда гайхамшиг харах гал ч юм уу тий хин нэгэн эдгэрлийн бэлэг авьяастай хүн эдгэж ин гэж боддог. Бидний ичлэлийн гол зорилго бол юу вэ гэхээр та нар үгийг уншаад үгээ хэрэгжүүлээд сурчих юм бол өөрт энэ 70 хүн хүмүүсийг эдгэж чөлөөсөн байгаас тэгэхээр 12-оос 70 болсон ба шүү. Тэгээ зөндөө олон болсон байхгүй. Тэгэхээр хинч залбирсан таны залбирлыг бурхан сонсох байхгүй. Залбирлыг хай сонсон гэдэг нь мэднэ гэж байгаа ч бүр. Тэр эргэлзэхгүйгээр залбирх үед бүх боломжтой учраас бид нэр танарт юу зааж байгаа юм бэ гэдгээр итгэвч хүний хоов танарт эрх мэдэл байгаа шүү. Тийм учраас та нар өөртөө энийг хэрэглээрэй. Ганцхан янжмаа ч юм уу ганцхан одоо итгэлийн бэлэг авьяастай солонгоо олон бусад хүмүүс рүү хараараа гэсэн үг биш байхгүй. Өөртөө тэмцэлдэж өөрт чинь дайнд тулаан байгаа юу? Байгаш таны амьдралд юу болж байгааг бид нар мэдэхгүй. Ха гэтэл бурхан бол яг үлээ мэдж байгаа байхгүй. А тэгэхээр зарим юмыг одоо эзэн линийг зөвшөөрч юм чинь байгаа гэж чил салалтын ч юм уу тий өвчнийг ч юм уу бурхан тийм юмас эзэн минь юу яадгүй ээ. Тийм зовлонгуудыг өгдөггүй уучлаарай. Яг бол өөрөө өгний эсрэг эзэж байдаггүй байхгүй. Одоо бурханы нийлүүлсэн кинч бус халах гэж байгаа бол
Бурхан дээр салгалтыг тань зөвшөөрөөд авах шаардлагагүй. Та л өөрөө гин нүгэл дунснасаа ч юм уу хоорондоо ярилцсанаас ч юм уу өөртөө янз бүр юм дунснасаа болж тийм аюул байдаг учраас бол тийм болдог. А өвчин бол угаасаа тэр сатаа яаж ин сатаа мого тэндээс болохыг харлаа гэж хэлж шít. Тэр нөхөрчин бол дэлхийн өөрөө бас гин нүгэлтэй учраас бидний зүрх өөрөө бас тийм сайн яг тийм зүв сайхан байж чаддаггүй учраас янз янз юм болдог байгаа шүү хүмүүсээ. А тэгэр шийдэл янз бүрийн өвчнүүд өчтө дэлхийгээ дөрөнд тарцсан одоо цар тахал энэ төр болсон байна. Одоо тэр энэ төр чинь бол олон өвчний эсрэг тэмцэж байгаа ш бид нар. Тэр үнэхээр бурхны хүсэл байсан бол та нар им им уух гүртийг цагаатлах юм бол тэмцэлдэхгүй үстэ өвчгүйсэн гэж тэмцэлтэй байгаа үстэ. Бурхан бид нар амтай бэлгсэн амтай байгаасаа амд байх хүсэлтэй байхгүй тэ нөгөө төлөнд тэмцэж байгаа ш хүмүүсээ. За гэрчлийн цаг байгаа. Гэрчлийн